My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 22 баяр сайхны Тунгалагтамир. Өөрийгөө сорь, миний анхны тэмцээн. Нот ноттой тэрэн дээр яг яах вэ гэж их айчихсан. Тэгээ үнэхээр бас сайн авч чадлаа. Би үл хөвдөө. Үнэхээр юм мондөг дууллаа гэж бодчих. Тэгээ амжилт хүсье. Үнэхээр гоё байлаа. Дуулах бүрэн болцоо бол чамд байна. Чи богнохон хугацаанд намайг тэр цэцэрлэгт годомжаар алхууллаа. Тэр өндөрт тэр дүүлэн нисэж байгаа тэр тэнгэрийг харууллаа, тэ. Тэгээ чиний энэ мэдрэмж богнохон хугацаанд гисэн чи маш гайхалтай өөрийнхөө ертөнцөөр аялууллаа. Баяр үргэ. Баярлалаа. Хайж байгаа, хүлээж байгаа юм шиг намаа харж байгаа болов гэсэн тийм би мэдрэмжийг мэдэрлээ. Тэг үнэхээр бас ухаанаар дуулж сурж байгаа ийм сайхан оролцогч өсгөө байна. Баярлалаа чамд. Амжилт хүсье. Баярлалаа. Эхлээд жоохон ингэж хясаа шиг совда жоохон нуус юм уу та? Аа. Дууны мастерства тий уран чадвар шаардсан уран бүтээл гэж байна. Зүгээр хөгжөөж бүжгөлүүлэх гэсэн ритм гэж байна тийм ээ. Тэгэхээр чи өнөөдөр том бүтээлийг дуулсан шүү. Тэгээ манай одоо гамбаа хэсэг талаа хоёр энийг бол үнэхээр тултал дуулсан байгаа. Тэгээд гоё дууллаа. Амжилт хүсье. Эн маш дэшээ бүр арай дэндүү байгаа. Дэндүү арай л дэндүү шүү дээ. Арай дэндүү бүр тий. Тэгээд эхний дахилтаасаа бүр сүүлийн дахилт руу бүр дэшээ олж байгаа. Тэгээ миний хувьд л их таалагдлаа. Тэгээ бас тайсны соёл моёл гоё юм өө сайхан бай сайхан. Баярлалаа. За зүрхээр наадагч дууг дуулсан. За маань тэнцэж байна. Тэгээд чигийн санд дуулалч гэсэн баярлалаа. Дуулах тамиртай. Сайхан дууллаа. Баярлалаа. Баярлалаа. Хүчтэй. Дуулах тамира өнөөдрийн үзүүлбэр бол надад таалагдсан. Би чамайг чадалтай хоолойтой гэж мэднэ. Чамайг би дараачийн шин цагийн агимаа, сэрчмаа гэж боддог. My voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 22 баяр сайхны Тунгалагтамир.